улсын гадаадын бодит хэмжээ 21.4 тэрбум Америк доллар. За бид эргэжлээс томоохон бонд гадаадын хүүхд төлж эхэлнэ. За хөшлийн банкнаас 580 сая доллар хүүн 5% төлөх хугацаа 2017. Чингис бонд 500 сая доллар хүүн 4% төлөх хугацаа 2018. Дим самын бонд 168 сая доллар хүн 7.5% төлөх хугацаа 2018. Чингис бонд 1 тэрбум доллар хүн 5% төлөх хугацаа 2022. Самура бонд 300 сая доллар хүн 1% төлөх хугацаа 2023 он төлөвдөнө. За манай улсын эдийн засаг хүнд байгаа учраас үрийг өрөөр төлнө гэсэн бодлогыг эрх баригчид барьж байгаа. Тэгвэл энэ хүрээнд хятадаас 4.2 тэрбум Америк долларын зээл авахар улсын хурлын дарга инхолд айлчлалынхаа хүрээнд 2 хүртэл хувийн хөвтэй 20 дээш жилийн хугацаатай хөгжлийн зөвлөл хүсэл тавьснаа мэдгдсэн. Энэхүү хүсэлтийн хүрээнд 4 орчим тэрбум доллар яригдж байгаа. За харин хятадын 1 тэрбум долларын хөнгөлөлттэй зээлийг 2 жилийн өмнө буюу 2014 оны 8 дугаар сард хятадын засгийн газраас манай улсад 1 тэрбум амдралын 1 хөнгөлөлттэй зээлийн эрхийг олгосон. За энэ зээлийн 15% тэнцэх хэмжээний хөрөнгийг манай тал гаргах ёстой. За 2 жилийн хугацаанд ашиглаж чадаагүй байгааг Монголын талд ашигтай байдлаар шийдвэрлэх, хөнгөлөлт үзүүлэх тал дээр анхаарахыг мөн үйлчлэлээр хүссэн гэж улсын хурлын дарга мэдгдсэн. За энэ шин зээлүүд нэмж авахар яригдж байна.